Таны дуртай спорт юу вэ? Би хөл бөмбөг дуртай. Хөл бөмбөг тоглох дуртай юу? Үзэх дуртай юу? Би үзэх дуртай. Харин тоглох дуртай биш. Би харин сакс тоглох дуртай. Хагас бүтэн сайн өдөр заримдаа найзуудтайгаа сакс тоглодог. Чи спортоор хичээлдэг үү? Би газрын теннис тоглодог, бас сэлдэг. Хэр удаан тоглож байгаа вэ? Сүүлийн 2-3 жил тоглож байна. Спортын тэмцээн үздэг үү? Хаяа л үздэг. Таны дуртай спорт юу вэ? Би хөл бөмбөг дуртай. Хөл бөмбөг тоглох дуртай юу? Үзэх дуртай юу? Би үзэх дуртай. Харин тоглох дуртай биш. Би харин сакс тоглох дуртай. Хагас бүтэн сайн өдөр заримдаа найзуудтайгаа сакс тоглодог. Чи спортоор хичээлдэг үү? Би газрын теннис тоглодог, бас сэлдэг. Хэр удаан тоглож байгаа вэ? Сүүлийн 2-3 жил тоглож байна. Спортын тэмцээн үздэг үү? Хаяа л үздэг. Таны дуртай спорт юу вэ? Би хөл бөмбөг дуртай. Хөл бөмбөг тоглох дуртай юу? Үзэх дуртай юу? Би үзэх дуртай. Харин тоглох дуртай биш. Би харин сакс тоглох дуртай. Хагас бүтэн сайн өдөр заримдаа найзуудтайгаа сакс тоглодог. Чи спортоор хичээлдэг үү? Би газрын теннис тоглодог, бас сэлдэг. Хэр удаан тоглож байгаа вэ? Сүүлийн 2-3 жил тоглож байна. Спортын тэмцээн үздэг үү? Хаяа л үздэг.